Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2022 оны 4-р сарын 20-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2022 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Ирээдүйн өв сангийн 2022 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 2-р хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2022 оны 4-р сарын 28-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хийж 3-р хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2022 оны 4-р сарын 28-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслүүдийг 3-р хэлэлцүүлэгт бэлтгэж, Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 71-р зүйлийн 71-ийн 1-р хэсэгт заасны дагуу нэгдсэн хуралдааны 2-р хэлэлцүүлгээр олонхийн дэмжлэг авсан саныг төсвийн төсөлд нэмж тусган төсвийн төслийн эцсийн хувилбарыг бэлтгэн байнгын хорооны хуралдаанаараа хэлэлцлээ. Засгийн газрын өргөн мэдүүлсэн төсвийн төсөлд шүүхийн сахилгын орооны урсгал зардлыг 425.5 сая төгрөгөөр нэмэгдүүлэх, гадаадын зээл тусламжийн ашиглалтын зардлыг 16 тэрбум 400.2 сая төгрөгөөр бууруулах, улсын төсвийн хөрөнгөөр 2022 онд хэрэгжүүлэх төсөл арга хэмжээний жагсаалтад холбогдох өөрчлөлтийг хийснээр хөрөнгийн зардал 15 тэрбум 974.6 сая төгрөгөөр нэмэгдэхээр боллоо. Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн төсвийн төсөлд дээрх өөрчлөлтүүдийг тусгаснаар зарлагын болон алдаглалын дүнг нэмэгдүүлэхгүй байх хуулийн шаардлагыг хангасан болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь Монгол Улсын 2022 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Ирээдүйн өв сангийн 2022 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хувилбарыг нэгдсэн хуралдаан танилцуулж төслүүдийг батлуулах нь зүйтэй гэж үзлээ. Монгол Улсын 2022 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Ирээдүйн өв сангийн 2022 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хувилбар болон холбогдох хавсралт тооцоог та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын 2022 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Ирээдүйн өв сангийн 2022 оны төсвийн тухай хуулийн төслийг 3-р хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх тус байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн төслүүдийн 3-4-р хэлэлцүүлгийг хийж хуулийн төслүүдийг эцэслэн баталж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. Байнгын хорооны танилцуулгатай холбогдуулан асуулт асуух улсын хурлын гишүүд байна уу? Алга байна.